Үзэгч та бүхнийхээ орой амгалан айлтгая. Монголын мэдээ сувгаас бэлтгэн өргөдөг Тойм тайлбар хөтөлбөрийн даваа гарагийн дугаар студиэс та бүхэнд шууд хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдөр улс их оронд хөлийн чандад анхаарал татсан онцлог үйл явдлыг бид та бүхэнд тоймлон хүргэх болно. Тэгэхээр олонний анхаарлын төвд байгаа томилгоонуудыг эхний хэсэгтээ онцлох болно. За өнгөрсөн баасан гарагт улсын хурлын чуулганаар Монгол улсын ерөнхий прокуророор жаргал сайхныг томилох, Монгол улсын ерөнхийлөгчөөс хүргүүлсэн саналыг зөвшөлдөх асуудлыг хэлэлцэн. За чуулганы уралдаанд оролцсон гишүүдийн олонхон дэмжсэн юм. Ингээд ерөнхийлөгч тухайн өдрөө зарлаг гаргаж банзрагчийн жаргал сайхныг Монгол улсын ерөнхий прокуророор томилсон. Харин тухайн өдөр Монгол улсын ерөнхий прокурорын орлогч Монголын огцруулсан юм. За Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хууль, прокурорын тухай хууль, Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөмжийг тус үндэслэлсэн байдаг юм а. За харин өнөөдөр Чинбат алимын цэцэг нарыг Монгол улсын ерөнхий прокурорын орлогчийн албан тушаал томилох асуудлыг зөвшөлдсөөр хүргүүлсэн байна. За Монгол улсын ерөнхийлөгч Батулга улсын хурлын дарга зандан шатарт зөвшөлдсөх тухай албан бичих илгээсэн. За энэ зөвшөлдсөх тухай албан бичгийг харах юм бол Монгол улсын үндсэн хуулийн 56 дугаар зүйлийн 2, за Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 17, прокурорын тухай хуулийн 46 дугаар зүйлийн 46-гийн 2 дахь хэсэг болон Монгол улсын ерөнхий прокурорын саналыг тус үндэслэн Максимын Чинбат Содонгийн алимын цэцэг нарыг Монгол улсын ерөнхий прокурорын орлогчийн албан тушаал томилох асуудлыг зөвшөлдсөөр хүргүүлж байна гэсэн байна. За ингээд тэд ямар ажил эрхэлж байсан, за одоо ямар албан тушаал дээр байгаа мэдээллийг үзэгч та бүхэнд товчоор хүргье. Хууль шүүхийн байгууллагын удирдлагын томилгоотой холбоотой асуудал бол олон нийтийн анхаарлын төвд байгаа. За өнөөдөр улсын хурлын гишүүн Аюур сайхан Батзандан Болд Нямбатар нар сэтгүүлчдэд мэдээлэл өгсөн юм а. За тэдний хэлж байгаагаар бол хууль шүүхийн байгууллага шудраг ажиллах ёстой. За энэ дагууч тэд анхаарлаа хандуулан ажиллаж байгаа гэдгийг хэлсэн. За энэ хүрээнд улсын хурлаар хэлэлцэн томилдог албан тушаалтны томилгоог нийтийн сонсголоор хэлэлцэх ёстой гэсэн байр суурьтай байгаа. За ингээд тэд авилгатай тэмцэх газрын дарга, дэд даргын нийтийн сонсголыг хийх ёстой гэж үзэж улсын хурлын дарагт энэ тухай бичиг өргөн барина гэдгийг мэдээлсэн юм. За мөн дээд шүүхийн ерөнхий шүүгч болон ерөнхий прокурорын хоёр орлогчийг томилох асуудлыг мөн нээлттэй хэлэлцүүлгээр оруулах ёстой гэсэн байр суурьтай байгаа юм байна. За ингээд холбогдох гишүүний яриаг үзэгчдэд хүргье. Ардын нам ажиллаж чадахгүй ингээ арчилсан намыг сонгодог. Арчилсан нам болохгүй ингээ ардын намыг сонгодог. Гэтэл юу ч өөрчлөгддөг. Учир нь юу юм бэ гэх юм бол энэ манан гэдэг бүлэглэл аль намд улс төрийн намуудад төлөөлөлөө бат бих суулгацсан. Аль нэг нам нь сонгуульд ялах юм бол тэр намд байгаа төлөөллөөрөө дамжуулж бодлогоо явуулдаг. Хууль шүүхийн байгууллагт төлөөлөл гар хөлөө бат бих удирдлагын түвшинд хүртэл байрлуулдаг болсон. Үүнээс болоод ямар ч үйл ажиллагааны дэвшил гардаггүй, ямар ч өнгөрсөн хугацааны томоохон хууль зөрчсөн хэрэгүүд шийдэгддэггүй. Дараагийн энэ хууль зөрчих үйл ажиллагаа руугаа явуулдаг ийм нөхцөл байдлууд бол газар авсан байгаа. Тийм учраас бид хууль шүүхийн байгууллагын реформыг зорж байгаа. За энэ цаг үед бол маш тодорхой томилгооны асуудлууд явж байна. Авилгатай тэмцэх газрын дарга, дэд даргыг өөрчлөх асуудал удахгүй яригдана. Улсын ерөнхий прокурорыг өөрчлөх асуудлыг хэдхэн хоногийн өмнө шийдлээ. Өнөөдөр гэхэд Монгол улсын ерөнхийлөгчөөс улсын ерөнхий прокурорын орлогч 2 хүний нэрийг дэвшүүлсэн. Монгол улсын ерөнхий шүүгч
ерөнхий шүүгчийн томилгооны асуудал яг энэ өдрүүдэд шийдэгдэхээр хэлцэгдэж байна. Тийм учраас энэ бүхэн дээр одоо олон нийт бол дуу хоолойгоо хүргэхийг хүсэж байна. Хяналтаа тавихыг хүсэж байна. Нэр дэвшээд байгаа хүмүүсийг үнэхээр энэ өөрчлөлтийг хийчих боломжтой хүн байна уу? Хэн нэгэн улс төрчийн гар үл болсон хүн байна уу? Үнэхээр одоо энэ зориод байгаа бидний тавиад байгаа өөрчлөлт шинжилэлт хөл нийцэж ажиллах ийм одоо хүмүүс байна уугүй юу гэдэгт маш их анхааралтай байгаа. Бидэнд ч гэсэн маш их хандж байгаа. Хэвлэл мэдээллийн байгууллага та бүхэн ч гэсэн маш их хандж байгаа. Бид өөрчлөлт шинжилгээ ажлыг одоо эхлүүлж өрнүүлэх энэ үедээ улсын их хурлаар томилогддог бүх албан тушаалтнуудыг нийтийн сонсголоор шүүн хэлэлцэж олон нийтийн хараа хяналтаар томилох ийм асуудлыг явуулна гэдгийг илэрхийлсэн. Энэ ажлынхаа араас явж байгаа. Нийтийн сонсгол 4 төрөл байдаг. Энэ дотор нэг нь бол томилгооны сонсгол. Томилгооны сонсголоор улсын их хурлаас томилогддог албан тушаалтан дээр нийтийн сонсгол хийх боломжтой байгаа. За энэ нь бол авилгатай тэмцэх газрын дарга, дэд дарга. Хуулийн шаардлага нь улсын их хурлын гишүүдийн 4/1-ээс доошгүй нь томилгооны сонсгол хий гэсэн шаардлага тавих юм бол томилгооны сонсголыг заавал хийх юм зохицуулалттай байгаа. Энэ хууль бол хэрэгжээгүй байгаа. Бид энэ хуулийг хэрэгжүүлж анхны томилгооны сонсголыг улсын их хурлаас авилгатай тэмцэх газрын дарга, дэд даргыг хийхээр 19 гишүүн нийтдээ гар үсгээ цуглуулад өнөөдөр 4-р сарын 8-нд улсын их хурлын дарга Гомжовын Зандан шатарт өргөн барьж байна. За энэ бол нийтийн сонсгол хийх боломжтой, томилгооны сонсгол хийх боломжтой. За прокурорын асуудал бол улсын их хурлаас зөвшөлдсдөг албан тушаалтаа. Монгол улсын ерөнхийлөгч томилдог. Тийм учраас нийтийн сонсголын хуулиар томилгооны сонсгол хийж болохгүй байгаа. Гэсэн хэдий ч үндсэн хуулийн 3-1-т Монгол улсын ард түмэн төрийн хэрэгт шууд оролцсон. Мөн түнчлэн улсын хурлд сонгогдсон төлөөллөөрөө дамжуулж оролцсноо гэдээ маш тодорхой заагдсан байгаа. Тийм учраас энэ шийдвэр гаргахад олон нийтийг оролцуулах шаардлагатай гэж бид үзэж байгаа. Тийм учраас нийтийн сонсголын томилгооны сонсгол хуулиараа болохгүй байгаа учраас бид нээлттэй хэлэлцүүлэг зохион байгуулнаа. Нээлттэй хэлэлцүүлгээр ерөнхий прокурорын орлогч нэр дэвшсэн 2 хүн мөн түнчлэн дээд шүүхийн ерөнхий шүүгчид нэр дэвшиж томилогдож байгаа хүмүүсийг бид нээлттэй хэлэлцүүлгээр тал бүрээс нь ярилцаж өнгөрсөн хугацааны ажлын туршлага хэн нэгэн улс төрчтэй холбогдсон хэсэг зоригийн хэргийг шийдэхэд хаана байсан нөлөөлсөн хэсэг Эрдэнэтийн 49%-ийг засгийн газар улсын хурлын тогтоолыг хэрэгжүүлэх хүрээнд төрийн мэдэлд авах ажиллагаанд шүүн таслах процесст хаана юу хийжсэн зэрэг энэ асуудлуудыг нарийн ярих болно. Тэгэхгүй бол дээд шүүхийн ерөнхий шүүгчдэр эргээд энэ одоо нам дамсан бүлэглэлийнхэн төлөөнийхөө хүнийг тавих энэ асуудлыг нэлээд хүчтэй эрчимтэй явуулж байна. Хоёрдугаарт прокурорын орлогч дээр ч гэсэн мөн энэ манан бүлэглэлийн гар хүрэл болсон энэ томоохон яригадаад байгаа хэрэгүүдийг шийдэж чадахгүй стратегийн орд газрыг төрийн мэдэлд авах асуудлыг шийдэж чадахгүй энэ томоохон гэрээ хэлцээрүүдийг улс орны эрх ашигт нийцүүлж хийхэд шаардлагатай хяналтаа тавьж чадахгүй цагдаагийн байгууллага авилгатай тэмцэх газар хэрэг зөрчлийг шалгахад зохисны хяналтаа тавьж чадахгүй мөн түнчлэн дутуу асуудлуудыг гүйцээж нягтлж шалгуулахад чиглэгдсэн хувь хүний чадвар туршлага боловсрал дутсан ийм байдлаар томилуулж болохгүй гэж үзэж байгаа. Тийм учраас бид энэ 7 өнөختө авилгатай тэмцэх газрын дарга дэд даргын нийтийн сонсголын бичгийг өнөөдөр өргөн барина. Хоёрдугаарт дээд шүүхийн ерөнхий шүүгч болон ерөнхий прокурорын 2 орлогчийг томилох асуудлыг нээлттэй хэлцүүлгээр оруулах болно. Ерөнхий прокурорын томилгоог бид хийсэн байгаа. За энэ хугацаанд бол үндсэндээ Монгол улсын ерөнхийлөгчөөс томилсон, улсын хурлаас зөвшөлдсөн байгаа. За яг энэ цаг хугацаанд бол бид одоо боломжит хэлбэрээр төрийн бас байгууллагуудаа хамтарч ажиллаж, тодорхой эрхтэй хамтарч ажиллаж, нэр дэвшсэн хүмүүстээр одоо тодорхой гомдол саналыг бид аль болохоор авч ажилласан.
прокурорын байгууллага бол эзэнгүй болсон байсан. Ерөнхий прокурорыг орлогчдоо чөлөөлсөн, мөн чөлөөлөгдөх асуудал нь тавигдсан хүн энэ ерөнхий прокурорын үүргийг төр орлон гүйцэтгэжсэн ийм одоо цаг хугацааны нөхцөл байдлаар бид одоо боломжит бүх хэлбэрээр энэ одоо ерөнхий прокурорыг томилох асуудалд оролцсон байгаа. За оролцохдоо бид олон нийтээс ирсэн энэ санал гомдлуудыг уламжилсан. Хууль гяналтын байгууллага шударга ажиллаж чадах болов хэн нэгэн эрх мэдэлтэн албан тушаалтны хувийн эрх ашигт үйлчилдэг. За яг тэдний гар хөл болчихгүй гэсэн ийм болгоомжлол олон нийтийн дунд байдгиймаа. За тиймээс тэд одоо шинээр томилогдсон ерөнхий прокурор жаргал сайханд болон хотын дарга амар сайхан нар шаардлага хүргүүлж байгаагаа өнөөдөр мэдгдсэн. За ингээд холбогдох гишүүний яриаг үзэгчдэд хүргье. Тодорхой доорх хэрэгүүдийг яаралтай шалгаж нэг тийш нь болгохыг шаардж байгаамаа. Нэгдүгээрт стандарт банкны асуудал байгаа. Эрдэнэт үйлдвэрийг стандарт банкнд барьцаанд тавьсан хууль бусаар барьцаанд тавьж хэсэг бүлэг этгээдүүд их хэмжээний зээл хувьдаа завшсан авсан гэдэг асуудал байгаа. Сая 40 сая доллар төлөлөө барьлаа гэдэг асуудал хүртэл гарч байгаа. Эрдэнэттэй холбоотой стандарт банктай холбоотой энэ асуудлыг яаралтай шалгаж шийдвэрлэж хариуцлага алдсан эрх мэдэл албан тушаалаа уруулсан албан тушаалтнуудад хариуцлага тооцохыг бид нар шаардж байгаамаа. Хоёрдугаарт Монгол банкнаас их хэмжээний зээлийг хэдхэн аж ахуй нэгжүүдэд хууль зөрчиж олгосон байдаг. Монгол банкны тухай хуулийг зөрчиж олгосон байгаа. Эрх мэдлээ уруулсан, хэтрүүлсэн ийм шинж байдал ажиглагдаж байгаа. Гуравдугаар хөгжлийн банкны хэрэг гэж том хэрэг олон жил яригдлаа. Хөгжлийн банкнаас тодорхой аж ахуй нэгжүүдэд их хэмжээний зээл олгосон боловч өнөөдрийн хүртэл эргэн төлөгдөхгүй байгаа асуудал байна. Хөгжлийн банкны хэргийг шалгаач гэдэг асуудлыг тавьж байгаа. Дөрөвдүгээр төрийн банктай холбоотой асуудал. Нэг өдрийн дотор ямар ч барьцаагүйгээр 20 тэрбум төгрөгийг Шинжаан Шинфан гэдэг компани аваад алга болсон. Сонгуулийн зорилгоор ашигласан гэдэг мэдээллүүд бидэнд байгаа. Энэ хэрэг өнөөдрийн хүртэл шалгагдахгүй дарагдсан юм а. Энэ хэргийг шалгах гэдэг шаардлага хөрвүүлж байна. 5 дугаарт хан ресурсын 70 сая долларын хэрэг байгаа. Канадуудад Монгол улсын засгийн газар, сайхан билгийн засгийн газрын үед 70 сая доллар шилжүүлсэн. Канадын лицензийг засгийн газар булааж авсан, арбитрийн шүүхтэр ялагдсан 70 сая доллар яаралтай шилжүүлсэн байна. Ер нь арбитрийн шүүхтэр өрийн бизнес хийдэг явдал хэрэгс хэтэрсэн гэж бид нар харж байгаа. Хууль зүйн яамны тамгын газрын дарга зоригдчихсан биднэрт хэлсэн. Төмөртөө ордын маргаан дээр хятадын талыг ялуулахын тулд Монгол улсын засгийн газар ажиллаж байсан. Монгол улсаа өрөнд оруулахын тулд Монголын засгийн газар нь ажиллаж байсан гэдэг мэдээлэл хүртэл ирж байгаа. 450 сая долларын өрөнд оруулан алдсан юм хэрэг хүртэл байгаа. Энэ хэрэгүүдийг шалгах ёстой гэж бид үзэж байгаа. 6 дугаарт Эрдэнэтийн 49%-ийг ловэрдэж, хулгайлж, Монгол улсын хууль тогтоомжийг зөрчиж авсан хэрэг байгаа. Тэр этгээдүүдээр эрүүгийн хэрэг үүсгэж шалгах зайлшгүй шаардлагатай байгаа. Албан тушаалтнууд болон тэр хувилдаан хулгайг зохион байгуулсан хүмүүстээр. Энэ асуудлыг бид 6 тавьж байна. 8 дугаарт офшорын асуудал. Монголын өмчийг, төсвийн хөрөнгийг, ард түмний хөрөнгийг хулгай хийж, офшорт их хэмжээний хөрөнгө нуусан албан тушаалтнуудад эрүүгийн хэрэг үүсгэж яаралтай шалгаж нэг тийш нь болохыг бид нар шаардж байгаамаа. 9 дугаарт оюу толгой Дубайн гэрээг Монголын ард түмэн Монголд ашиггүй байдлаар хийсэн гэж шүүмжилж байгаа. Энэ асуудлыг шалгахыг нэг тийш нь болгохыг прокуророос бид шаардж байна. 10 дугаарт концессийн гэрээнүүд байна. Төрийн өмчт аж ахуй нэгжүүдийг, баялаг ордуудыг концессионерээр, тухайлбал дархны төмөрлөгийн орд, төмөрлөгийн үйлдвэрийг концессионерээр өгсөн ловрын шинжтэй үйлдэл боллоо гэж бид нар үзэж байгаа. Энийг шалгахыг шаардж байгаамаа. 10-т 60 тэрбумын хэрэг байна. Төрийн албан тушаалыг далах чихэр мэтэ ширхэглэн зарсан хэргийг
олон жил ярьлаа. 60 тэрбумын хэргийг яаралтай шалгаж нэг тэгшил болгооч гэдэг шаардлагыг хургуулж байна. За 11-р АСАМ-ийн зардал, АСАМ-ийн хөрөнгө мөнгийг зовчуулсан гэдэг аудитын газрын дүгнэлт гарсан байгаа. Энэ хэргийг шалгаач гэж хүсэл тавьж байна. Мөн өмнөх ерөнхийлөгчийн уран зурагтай холбоотой Монгол улсын музейгээс Эрдэнэсийн сангаас их хэмжээний уран зураг бурхад соёлын өв хулгайд алдагдсан гэдэг мэдээлүүд бидэнд ирж байгаамаа. Соёлын өвийн хулгайч нарыг шалгаж өгөөч гэдэг асуудлыг бид нар тавьж байна. За сүүлд нь газрын авилга, Улаанбаатар хотын газар болон Монгол улсын газрыг авилгаар эрх мэдлээ хэтрүүлж болон уруулж бусдад олгосон ийм асуудлуудыг шалгуулахаар бид өгч байна. За сүүлд нь үн докторжуулах хөтөлбөр болон тусгай сангуудын зарцуулалтыг нийт 28 тусгай сан байгаа. Энэ тусгай сангуудын зарцуулалт, ашиглалтыг прокурор орж шалгах ёстой гэдэг ийм байр суурьтай байгаа. Илэрхийлье. Энэ бичгийг жаргал сайхан прокурорт бид 5 гишүүн гарын үсгээ зураад явуулж байна. Хоёр дахь бичиг, хоёр дахь шаардлага нийслэлийн засаг дарга амар сайханд хаяглагдаж байна. Газрын харилцаатай холбоотойгоор иргэд олон түмэн үнэхээр бухимдалтай байна. Иргэдэд гашаа барих газар олдохгүй байхад иргэдэн дархтнууд ам амаар нь авч яана гэж ярьж байна. Иргэдэд газар олдохгүй байхад иргэдэн дархтнууд Сүхбаатарын талбайг хүртэл авчихлаа гэж иргэд олон түмэн бухимдаж байгаа. Ийм учраас газрын харилцаатай холбоотойгоор амар сайхан даргад бид Сүхбаатарын талбайн урд талын хэсэг газар, Дүнжин гаруй орчим болон Туулгол, Ундны усны хамгаалалттай бүсэд олгогдсон газрууд, нийслэлийн ногоон байгууламжид хамаарах газруудыг мөн хүүхдийн тоглоом, хүүхдийн паркийн газрыг хүртэл хулгайгаар өгсөн байна. Ингэж хууль бусаар эрх мэдлээ ашиглаж өгсөн газрын зөвшөөрлүүдийг яаралтай цуцлахыг бид нар шаардж байгаамаа. Газрын харилцаан дээр бид шударгасыг тогтоох ёстой. Баян зүрх сонгон хайрхан өөр олон дүүргүүдэд иргэдэд олдохгүй байгаа газрыг эрх мэдэлтэй хүмүүс нь аваад гашаад татсан байгаа. Дарга нар нь тэр газрыг дамблан зарж байгаа. Газрын ченж, газрын 8-ачдын гарт Монгол улсын газар, Улаанбаатарын газар очсон байгаа. Энэ болгоныг даслан зогсоох ёстой гэж бид үзэж байгаа учраас энэ хоёр шаардлагыг хургуулж байгааг аль биесээр мэдгэжээ. Энэ бол 5 гишүүний шаардлага гэж та бүхэн ойлгож болно. Улсын хурал хууль баталдаг бас томилгоо өгдөг. За энэ бүхэн нь хэн нэгэн албан тушаалтны хувийн ашиг сонирхолд нийцгээс илүү Монгол улсын тусгаар тогтнол, үндэсний аюулгүй байдал, ялцгуур эрх ашигт нийцэж байх ёстой. Хотын дарга амар сайхан өнөөдөр нийслэлийн удирдах ажилтны шуурхай зөвлөгөөнд оролцохдоо чухал шийдвэр гаргасан гэж харж болохоор байна. Хууль хяналтын байгууллагад захирагдalgүйгээр туул голын хажууд шахуу барилга барьж байгаа компани асуудлыг шийдвэрлэх чиглэл улсын хурлын өргөдлийн байнга хороож ажиллаж ирсэн байдаг. Хууль хяналтын байгууллагыг үл тоосон этгээдэд удаа дараа сануулсан ч элсэнд усаасахтай адил үр дүн гарахгүй байна гэж шүүмжлэх хэсэгчвэ. Тэгвэл хотын дарга амар сайхан туул голын онцгой хамгаалалтын бүсэд олгосон газрын эрхийг цуцлах, нийслэлийн газар зохион байгуулалтын алба, туул голын онцгой хамгаалалтын бүсэд олгогдсон газарт ямар нэгэн барилга байгууламжийн эрхийг олгохгүй байх. За зохиох зөвшөөрлгүй газар шорооны ажил хийж байгаа туул голын эрэг дагуу үйл ажиллагаа явуулж мод бутыг устгаж байгаа Идэр International компани үйл ажиллагааг зогсоох, за мөн Зүүн Баян Refinery компани барилгын үйл ажиллагааг зогсоох, сургууль цэцэрлэгийг барих газар чөлөөлөлтийн ажилд онцгой анхаарч шуурхай ажиллахыг холбогдох албан тушаалтнуудад үүрэг олгосон юм а. За ингээд түүнээс сэтгүүлчид дараах тодорхойлгыг авсныг одоо үзүүлье. Хуулийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийг бид нар бас туйлширч альва асуудал хандаж болохгүй. Хууль зөрчиж гэдэг юм уу, хууль бусаар үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаанууд дээр хяналт тавих ажлыг нийслэлээс зохион байгуулж байгаа. Өмнө нь ч бас тавиад ирсэн, дүн гараагүй байгаа, дүгнэлт нь хийгдэж байгаа ажлууд байна. Тэр хүрээнд бас албан ёсоор албан шугамар мэдээлэл өгөх ажлууд бий. Тэрнээс өмнө өнөөдөр бол нийслэлийн шуурхай дээр хэд хэдэн асуудал яригдсан. Энэ нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд, нийслэлийн харьяа байгууллагууд ажил үүргээ бас одоо хуулийн хүрээнд зохион байгуулдаг байя. Газар хэлцүүдээс эхлээд өөрсдөө хууль зөрчдөг үйл ажиллагаа явуулж болохгүй байна. Нийслэлд 40 одоо айлын орон сууц барьсан байна.
өнгөрсөн хугацаанд тэр орон сууцыг өнөөдөр хүртэл 6 сарын хугацаанд улсын комисд хүлээж аваагүй байна. Хүлээж аваагүй асуудлыг холбогдох газар хилцээс нь албан тушаалтнуудаас нь тодруулахаар тэрийг мэддэг хүн нийслэлд байхгүй байна. Гэх жишээний энэ бол албан тушаалтнуудын ажил үүргийн холбоотой хариуцлагагүй юм асуудал байгаа. Энийг ил тод болгож байгаа. Нийслэлийн бүх шатны үйл ажиллагааг иргэд олон нийтэд нээлттэй болох ажлыг эхлүүлж байна. Ажлаа бас сарын хугацаанд бас судлах тооцох өмнө иргэдийн хурлын дараагаар ажиллаж исэн хэдий ч ажил үүргийн хуваарьаас бол шалтгаалаад хууль журамд нийцүүлж орохгүй ажлууд байдаг учраас тэр өнөөдөр нийслэлийн Улаанбаатар хотын захирагчийн эрх үүргийн хүрээнд өөрөө бас гүн гүнзгий орох, татж авах мэдээллүүд, танилцах ажлууд гэдэг олон ажлууд байсан учраас энэ ажлуудтайгаа танилцж зарим нэг хууль бус үйлдэлүүд, албан тушаалын хэрэгүүд, хууль зөрчсөн ажлууд, гэр бүлийн дахин төлөвлөлтийн үйл ажиллагаанд баригдсан барилгад газар хэлтсийн даргууд нь өөрсдөө ороо суулцдаг хүртэл ажлууд ийм асуудлуудыг бол тасан зогсоож байна. Хариуцлагын тооцож байна. Нийслэлийн аж ахуй нэгжийг олон тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хөрөнгийн өрөнд оруулсан асуудлыг бас ил болгож тэр хариуцсан хүмүүстээ хариуцлага тооцоо зогсохгүй холбогдох дээд шатны албан тушаалтнуудыг очиж тэр алдаа дутагдлаа өөрсдөө зас залруулаа гэд шатны томгийн газраас нь эхлээд зарчийн ажлын албанаас нь хүртэл өндөр албан тушаал ашиж байгаа хүмүүсийг тэр аж ахуй нэгж дээр очиж ажиллаа хий. Тэр алдаа дутагдлаа засаа хариуцлага хүлээ гэдэг ажлыг бас эхлүүлж байгаа. За тэр хүрээнд өнөөдөр шуурхаагаар өгсөн үүрэг даалгавар бол тэр туулын орчинд төдийгүй өөр бусад газруудад зөвшөөрлгүй үйл ажиллагаа явуулж байгаа олон аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаа хөндөгдсөн ч гэсэн хоёр аж ахуй нэгжийн үйл ажиллагаанд тэр онцгой анхаарал тавьж ажиллаа гэдэг ийм шийдвэрийг гаргасан. Тэр нь Эдэр интернэшнл гэж түрүүний ярьсан тэр туулгын арталд 2.7 газар дээр үйл ажиллагаа явуулж байгаа, шороо асгаж байгаа зөвшөөрлөг үйл ажиллагаа явуулж байна. Дээрээс нь надтай холбоотойгоо тэр зүүн баян рефайнер гэдэг би өмнө ч бас хэлжсэн надад хамаарлуу асуудал. Амар сайхан гэдэг хүнтэй холбоотой амар сайхан гэдэг хүний хувьцаа эзэмшдэг хамааралтай компани тийм байхгүй. Хоёрт нь тэр компани өөрөө өмнө эзэмшижсэн тэр асуудлуудаа бол бас хуулийн хүрээнд шилжүүлсэн барьсан тийм асуудал байдаг юм билээ. Тэрийг байгаль орчны яам зөвшөөрлийг цуцалсан, байгаль орчны яамнаас олгосон зөвшөөрлийг нийслэлээс цуцалдаг, нийслэл тэр байгаль орчны яамны олгодог газартай холбоотой ямар нэгэн шийдвэр гаргах эрх байхгүй. Тийм учраас байгаль орчны яам газрын цуцалсан тэр нь шүүхтээр явж байгаа асуудал байгаа юм байна. Тэр хэдий тийм ч гэсэн би өнөөдөр бас шуурхаа дээр үүрэг даалгаврыг өгөөд тэр компанитай холбоотой тэр хууль шүүхийн байгууллагаар асуудлыг шийдэгдэтэл ямар нэгэн үйл ажиллагаа хэрвээ явуулж байгаа бол тэрийг зогсоо явуулах үйл ажиллагаан дээр хяналт тавиа гэдэг үүрэг даалгаврыг өгөөд ингээд явж байгаа. Тэгэхээр мөн хотын дарга сэтгүүлчид цаг үеийн асуудлаар тодруулга авсан. За тодруулах юм бол Баянзүрхт үүссэн улс төрийн нөхцөл байдалтай холбогдуулан тайлбар авсан юм а. За энэ дүүрэг бол 360 мянга гаруй хүн амтай. Өөрөөр хэлэх юм бол аймагуудаас чих хэмжээний олон хүн амтай гэсэн үг. Гэтэл сүүлийн 3 жилийн хугацаанд энэ дүүргийн иргэдийн эрх ашиг хөндөгдөж бараг эзгүй айл шиг шахуу байгаа гэж хэлж болох юм а. Тийм учраас энд үүссэн улс төрийн нөхцөл байдал дээр хотын даргаас ямар байр суурьтай байгаа, цаашдаас ийм байдал зэгцлэхийн тулд хэрхэн анхаарах юм бэ гэдэг тодруулгыг авсан. За мөн дээр нь хотын даргын орлогч нарын асуудлаараас тайлбар авсан юм. Ингээд түүний яриаг үргэлжлүүлээ өргөе. За сая дахин сонгуул болсон. Энэ дахин сонгуулаар хоёр төлөөлөгч шинээр сонгогдсон. Тэр хүрээнд захирагчийн хувьд бол дүүргийн засаг даргыг томилох захирамжаа гаргасан. Өнөөдөр 7 хоногийн хугацаанд энэ дүүрэг рүү иргэд орсон суугчид нь ч асуудал тавьж байна. Тэр ажил хашиж байгаа албан тушаалтнуудын дуудаад ирэхгүй байна. Дүүргийн засаг дарга, чөлөөлөгдсөн засаг дарга, иргэдийн хурлын даргын дуудсан, хотын даргын хувьд дуудаж албан журмаар асуудлуудыг ярих гэж хэд хэдэн удаа дуудулсан боловч ирээгүй юм засаг захиргаагүй болчихсон, замбраагүй болцсон, иргэдийг төрхирдэг. Тэнд зүгээр орон сууц шиг юм нийтийн талбай шиг болсон төрийн захиргааны байгууллагын хэвийн үйл ажиллагааг алдагдуулж байгаа, иргэдэд үйлчлэгийг нь үзүүлдэггүй юм дураараа авиралдаг асуудал бол хэрээс итэрсэн байгаа. Тэр дахиад би өнөөдөр Баянзүрх дүүргийн хуучин засаг дарга баясхийг дуудуулж байгаа, иргэдийн хурлын даргын дуудуулж байгаа. Дахиж дуудаж бас ажил хэргийн журмаар шаардлага тавина хүлээж авахгүй бол тэр байр савыг
хуулийн дагуу албадан чөлөөлөх ажлыг хийнэ. Болохгүй бол би өөрөө газар дээр нь очиж тэр асуудлыг шийдвэрлэнэ. Энэ нийслэл өөрөө төр захиргааны байгууллага бид нар дээрээ хуультай дэргэдээ одоо бас төртөө дээрээ хуультай хуулиа сахиж энэ төрийн захиргааны байгууллагын үйл ажиллагааг хэвийн явуулах ажлыг анхаарахгүй болвол Баян зүрх дүүргийг та бүхэн очиод бас сурвалжлаад үзээрэй. Газар дээр нь ажиллаад үзээрэй. Гудамж талбай тэр хог новш одоо бусад одоо иргэдийн ажил төрлийг явуулахдаа аюулгүй байдлын хангалттай холбоотой асуудал бол зүгээр үнэхээр шалан дээр хаягдчихсан, хогонд дарагдсан юм шиг хогоо цэвэрлэхгүй, хот тогтчлтын асуудалд анхаарахгүй, иргэдийнхээ эрүүл мэнд боловсролын үйлчилгээнд анхаарахгүй, зөвхөн одоо энэ улс төрчдөг байдлаас болоод энэ Баян зүрх дүүрэг 3 жил эзэнгүй 3 жил одоо үйл ажиллагаа нэмэгт самбраагүй ингэж явж ирсэн. Одоо бүр сүүлдээ хэрээс хитрээд тэнд орж нийслэлийн тамгын газрын дарга нь хүртэл орддоггүй, оргуулдаггүй, орхоор тэр одоо дүүргийн удирдлагууд нь байдаггүй, өвчтөөгээд алга болдог. Тэгээд тэр эмнэлэг твтж яах гэчээ захирам шийдвэр гаргаад явдаг, гадагшаа дотгошоо томилдог өгдөг, өөрсдөө шүн дөлөөр ирж хулгайч шиг орж гараад явдаг. Өдөржингөө тэнд нийслэлийн одоо удирдлагууд тэр байранд орж чадахгүй ш нийслэлийн төр захиргааны дүүргийн төр захиргааны байгууллагт ийм замбраагүй, ийм одоо их захгүй ийм байдлыг бол цааш нь үргэлжлүүлэхгүй. Тийм учраас би тэр хүмүүст бол албан ёсоор хэлж байгаа. Хуулийн хүрээнд ажил сонгуул албан ёсоор явагдаад тэр дүн гарсан бол тэрийг хүлээн зөвшөөр. Тэгээ сонгуул улс төр хийх гэж байгаад иргэдийн хувь цаягаар ингэж тоглож болохгүй. Тэгэхээр энэ хүрээнд хотын захирагчийн хувьд би шаардлагатай арга хэмжээнүүдийг бүгдийг авч үзнэ. Боломжтой одоо хөлбөрөөр зөвшөлдсөх гэж, ойлголцох гэж, ажил хэргийн байдлаар асуудлуудыг шийдвэрлэх гэж, альва зүйлийг бас үүмэн самуун руу оруулахгүй байх хэмжээнд байлгах гэж одоо боломжтой энэ одоо албан даалгаврыг өгсөн, боломжийг олгосон. За өнөөдрөөс цаашаа бол ямар нэгэн тийм одоо асуудал байхгүй. За энийг одоо далимдуулаад хэлэхэд энэ Баян зүрхийн улс төрчлөлттэй холбоотой бусад одоо энэ зарим нэг хүмүүсийн хувийн эрх ашиг хөндөгж байгаа. Амар сайхан гэдэг хүн хотын дарга болсноор энэ нийслэлийг сүүлийн 20 хэдэн жил эмх замбраагүй явуулж ирсэн зарим нэг бүлэглэл сүлжээ өнөөдөр ч гэсэн энэ би түрүүн хэлсэн тэр эд үнгийг хүртэл үнгүүдүүлээд өөрсдөө дарга нар нь ороо суучдаг тэр хүмүүсийн гар хөл болсон нөхдүүд олон хүний олон бүлэглэлийн эдийн засгийн болон ахуйн сонирхол хөндөгж байгаа юм. Гэхдээ надад бол тэрнээс цааш нь одоо айгаад эмээгээд хашраа зүхтаадах юм байхгүй. Ямар нэгэн үтгэлгээр намайг одоо хашраа нухраа мохоон гэж байгаа бол бас тийм байхгүй гэдэг. Энэ нийслэлийг нэлээд одоо гүнзгий хэмжээнд зохион байгуулалтыг өөрчлөн, ажил үүргийн хариуцлагын дээшлүүлэн, албан тушаалтны хариуцлагыг бас нэмэгдүүлэн хийж чадахын ажилуулан чадахгүйг энэ нийслэлийн одоо энэ мафийн сүлжээ гэж ярьдаг. Энээс зайлуулна. Нийслэлчүүдийн нурууг амраах ажлыг одоо ингээд эхлүүлж байгаа. Сарын хугацаанд бол олон ажлыг бас мэдээгүй орж чаддаггүй, мэдээлэл авч чаддаггүй байсан газруудаас орж мэдээллийг авч байна. Хэдийгээр одоо олон нийтэд илэгдэхгүй байгаа ч гэсэн нээлттэй мэдээлэл өгөх ажлуудыг цааш нь үргэлжлүүлээд хийгээд явна. Хотын 6 орлогч биш, албан ёсны 2 одоо орлогч бий, 4 төслийн удирдагч бий. Тэгэхээр энэ хүмүүсийг өнөөдрөөс эхлээд ажилд нь оруулах гэж байгаа. За тэгээд хугацаатай сараар ажлын дүгнж явна. Энэ хүмүүс ажиллаа хийж чадвал цаашаа үргэлжлээд явна. Чадахгүй бол хинч байсан сарч болж магадгүй, жилч болж магадгүй, ажлаа үр дүнтэй хийгээд явал үргэлжлүүлээд явна. Чадахгүй бол чаддаг хүмүүст нь ажиллаа өгөх гэдэг. Ийм байдлаар явуулахгүй бол чаддагч байсан, чаддаггүй ч байсан энэ нэгэн орж ирж төрийн албыг одоо бөглөдөг, сандал бөглөдөг. Тэгээд цаг нөхцөг байдлаар асуудалд ханддаг, иргэдийг чирэгдүүлдэг, амин хувийн жижиг ашигыг одоо биелүүлэхийн төлөө хөөцөлдөг. Тэгээд тэр нь болохгүй болохоор эргээд одоо ажил хийх гэж байгаа зарим нэг хүмүүс рүүгээ дайрдаг ийм асуудлуудыг бол таслан зогсооно гэж. Энэ нийслэл арай өөр төвшөнд, арай өөр хэмжээнд хөгжих болсон. Тийм учраас мэдээллийн байгууллагын та бүхэн хүртэл энэ иргэдийг одоо оролцоог хангах, иргэдийн хариуцлагыг нэмэгдүүлэх, албан тушаалтнуудыг ажил үүргээ одоо байх хэмжээнд нь чанартай гүйцэтгэдэг ил тод байлгах тал дээр бас хамтарч дэмжиж ажиллаарай гэж ингэж одоо хүсье. Тойм тайлбар хөтөлбөр үзэгч та бүхэнд өнөөдөр улс төрийн хүрээнд анхаарал татсан сэдвүүдийг эхний хэсэгтээ багцлан хүргэлээ. Хөтөлбөр үргэлжилж байна.
Тойм тайлбар хөтөлбөр дараагийн сэдвтэ шилжиж байна. Тэгэхээр улсын хурал хууль баталдагч зарим нь цаасан дээр л хэрэгждэг бодит амьдралд хангалттай хэрэгжиж чадахгүй байгаа хууль олон бий. Жишээлбэл хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хууль мөрдөгдөхгүй байна. Үүнээс олж олон хүн амнасаа алдаж, олон айл өрх өнчирч бид ажиллаж эд хийж бүтээх насны залуусаа алдаж байгаа нь бодит үнэ. Тухайлбал газар тариалангийн салбарт жилд 10-аас 20 хүн үйлдвэрлэлийн осолд орж гар хөлөө гэмтэж байна. Түүнчлэн энэ салбарт жилд 100 орчим хүн химийн бодисоос хортож эмнэлэгт хандаж байгаа юм. Тиймээс холбогдох төрийн байгууллагууд хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн сарын аяныг тусгаар тогтнолын талбайд өрнүүлсэн юм. Хөдөлмөрийн аюулгүй байдал гэхээр зөвхөн барилгын салбарын асуудал гэж харах хүмүүс олон байдаг. Гэтэл газар тариалангийн салбарт л гэхэд үйлдвэрлэлийн осол буурахгүй, химийн бодистой холбоотой асуудал гарсаар байна. Статистикаас харуул уул уурхай барилгын салбарын үйлдвэрлэлийн ослын тоо буурахгүй байгаа юм а. Энэ бол тухайн салбарын хөдөлмөрийн аюулгүй байдлын дүрм журам мөрдөгдөхгүй байгааг харуулж байгаа бодиттой жишээ. Тиймээс оюутнууд хүртэл эдгээр салбарынхныг хуулиа мөрдөж ажиллахыг уриалж аяны хүрээнд мэдээлэл өгч байсан юм а. Ингээд холбогдох төлөөллийн яриаг одоо үзүүлье. Энэ бүс болохоор өндрийн бүс барилгын хүн одоо нөгөө шатан дээр гарахтаа өндрийн одоо 2-оос дээш 2 метрээс дээш өндрийн шатан дээр гарахтаа зүүж гардаг. Тэгээд энэ хувцас болохоор хамгаалтын хувцас байдаг. Тэгээд энэ тоос шороотой үед одоо нөгөө хамар хам руу тоос шороо оруулахгүй тул маск зүүдэг. Тэгээд энэ нүд хам руу оруулахгүй тул нүдний шил зүүдэг. Хөдөлмөрийн аюулгүй байдлаа хангаж ажиллахгүй өөрийнх нь эрүүл мэндэд юм уу тэгээд бас ажиллаж байгаа компанидаач хохиролтой гэж. Газар тариалангийн салбарт ажиллаж байгаа хүмүүс маань яг энэ хөдөлмөрийн аюулгүй байдал юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ? За ер нь бол газар тариалангийн салбар бол маш том салбар. Энэ утгаараа болохоор хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа эрүүл ахуй хамгийн их шаардлагатай. Ягаад гэхээр зэрэг тариалахаас эхлээд хургаах хүртлээ тийм ээ химийн бодисуудыг хэрэгэлдэг. Нэгдүгээрт нь үр хариуцах бодисууд, хоёрдугаарт нь уран шин үед одоо хогор мод усах зорилттой. Гуравдугаарт нь нөгөө тариалт хураалтын дараа агуулгад оруулахдаа тодорхой хэмжээгээр ариутгадаг. Энэ бодисуудтай харьцдаг учраас одоо эрүүл ахуйн шаардлага маш их шаардлагатай байна. Хоёрдугаарт нь болохоор зэрэг уул уурхаан дараа орохоор нөгөө хөдөөж машин техникүүд маш олон машин техникүүд харьцдаг. Энэ хөдөлмөр хамгааллын нөгөө үйл ажиллагааг баримтлагаас одоо гар хөлөө авах тийм ээ нөгөө гинжинд нь орооцолдох ийм ажлууд байдаг. Энэ утгаараа Монголын тариаланчид гурван холбоо одоо 2 жилийн өмнөөс эхлээд газар тариалангийнхаа салбарын аж ахуй нэгжүүдэд хөдөлмөр хамгаалал эрүүл ахуйн чиглэлийн сургалт үйл ажиллагаа явуулж эхэлж байгаа. Химийн бодистой холбоотой мэдээлэл хүргүүл яг энэ газар тариалан дээр ажиллаж байгаа хүмүүс маань яг энэ бодисоос яаж хамгаалах хэвтэй энэ дээр ямар дүрм зохицуул журам байд юм бэ? Ерөнхийдөө одоо тухайлбал одоо ингээд бид одоо 4 сард 20-оос эхлээд энэ үйл ажиллагаа эхэлдэг. Энэ тухайлбал одоо үүр байна. Энэ үр ингээ харалцсан байгаа хэсгүүд маань өвчтэй гэсэн үг багхгүй. Тийм учраас энэ өвчтэй үрээр тарих юм бол урахгүй гэсэн үг шүү дээ. Тийм үднээс энэ өвчтэй үрийг ариутгадаг. Тухайлбал энэ үр ариутгалтын бодис байна. Энийг хэрэгэлдэг. Энийг хэрэглэх үед нөгөө тариаламжт маань тийм ээ маскгүй, хөдөлмөр хамгааллын хувцасгүй, бэлийгүй ингэж хэрэглэснээр болоод одоо нөгөө арсны янз бүрийн өвчин тийм ээ дээр нь одоо амьсгалын замын өвчнгүүд мөн элэгний асуудлууд, элэгний цирроз гэх мэт асуудлууд гарч ирдэг. Чи химийн бодисл юм чинь. Тэгэхдээ энийг тодорхой хугацаанд хэрэглээд тодорхой хугацааны дараа энэ өөрөө шингээд ингээд ууршаад алга болдог учраас энэ бол хортой биш. Тэгэхдээ химийн бодис учраас нөгөө химийн хор бодис дотор орж явдаг. Ийм болохоор зөв нөгөө эрүүл ахуйн заавал одоо дүрм журмыг баримтлах ёстой. Эрүүл ахуйд одоо биднес одоо энэ мөн хураалтын үед тийм ээ хураахад 20 хоногийн дараа энэ бодисыг хэрэглэхгүй бол энэ нөгөө жимсэх нь болон хүнсний ногоо хэрэглэхгүй бол тэр маань нөгөө ургамалтайгаа цуг нөгөө хэрэглэгч цуг очдог. Ийм үднээсээ нөгөө эрүүл ахуй маш үндэсний хэмжээний хүнсний аюулгүй байдлыг баримтлах ёстой. Ийм юмыг л манай газар тариалангийн аж ахуйн нэгжүүд маань баримтлаасаа, ногоочд маань баримтлаасаа, фермерийн аж ахуй эрхэлж байгаа, хөдөлмөрийн аж ахуй эрхэлж байгаа хүмүүс маань баримтлаасаа л гэж одоо манай байгууллагын зүгээс энэ үйл ажиллагаанд оролцдог. Тэгэхээр аж ахуйн нэгжүүд хөдөлмөрийн аюулгүй байдал хангах ажлыг асар том зүйл гэж харддаг нэг талаас алдаа болж байгааг их сурвалжууд хэлж байгаа юм. Уг нь бол ажилчдынхаа аюулгүй байдлыг л хангахчих юм бол асуудалд орохгүй гэдгийг холбогдох албаныхан тайлбарлаж байсан юм а. Ингээд зарим төлөөллийн яриаг үзэгчтэй өргөжлүүлээ өргөе. Гол анхаарах зүйл хэм бол бид нар ер нь бол хуулиараа хүлээсэн үүргээл бүгдээрээ сайн биелүүлэх хэрэгтэй. Ажилтан хүн өөрийнхөө болон өрөөл бусдын аюулгүй байдлыг хангахад ямар үүрэгтэй байдгийг, ажил олгогч ямар үүрэгтэй байдгийг, за төр нь энэ дээр ямар хяналт тавьж хөндлөнгөөс оролцох ёстой юм гэдэг
Энэ бол хуулийн зохицуулалт бол манад бол өнөөдрийн хувьд бол болцооны хэмжээнд байгаа. Гагцхүү хэрэгжилтэн дээр л бид нар анхаарч ажиллахгүй бол болохгүй байна. За хариуцлагын механизм бол тодорхой хэмжээр бол байгаа бас. Энийг бол заавал нэмэх гэдэг асуудлаас биш. Одоо байгаа хууль эрх зүйн байдалтай түрүүний хэлсэн хүмүүс өөрсдөө ямар үүрэгтэй ямар эрхтэй гэдгийг сайн ойлгож энийг л хэрэгжүүлэх асуудал. Хэрэгжүүлэхийн тулд бид нар энэ ойлгохын тулд бид нар энэ сарын аянуудыг хийж байгаа. Та ийм хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах та өөрөө ийм үүрэгтэй ш. Ажилтан та ийм үүрэгтэй шүү. Ажил олгогч ийм үүрэгтэй шүү гэдэг. Энэ өөрөө яагаад гэх юм бол хүн өөрөө хөвшил болж иж хөдөлмөрийн аюулгүй байдлыг хөвшил болгож иж ингэхгүй бол хүчээр тулгадаг асуудал биш гэдгийг л сайн ойлгох хэрэгтэй юм байна. Манай иргэд болон ажил олгогч нар. Бид нар одоо хөдөлмөрийн аюулгүй байдлыг хоглоод их л томын бодоод аягтрын бодоод байж болохгүй. Энгийн зүйл. Хөдөлмөрчин хүн хөдөлмөрлөхдөө өөрийнхөө эрүүл аюулгүй орчин бүрдүүлээд ажиллаж байвал энэ байдал хангаж байна л гэсэн. Ийм ойлголтыг хөдөлмөрчид өгөх ёстой юм байна. Тэгэхээр өнөөдөр энэ хөдөлмөрийн аюулгүй байдал ирэл ахын вен даасан 937 зүйлийн хууль байдаг юм аа. Ингэж хэрэгжүүлдэг юм аа гэдэг бүрэн ойлголтыг өгөхөд бүх байгууллагууд ажиллаж сургалтын байгууллагууд байж гэн төрийн байгууллагууд байж гэн хувийн хвшлийн байгууллагууд байж гэн. Тэгэхээр бүрэн боломжийг энэ нээлттэй алганы өдрөөс авах боломжтой байгаа. Хамгийн гол нь одоо ажилтан бүрл яг энэ дээр өөрсдийнхөө одоо хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангахаас гадна бусдынхаа бас аюулгүй байдлыг хангахын тулд анхаарлаа хандуулах хэрэгтэй болов уу гэж бас яригддаг шүү дээ. Тийм энэ ерөөсөө эргэн бүр үүрэг гэдэг аахгүй. Жишээлбэл хөдөлмөрчин хүн өөрөө хөдөлмөрлөх явцтай өөрөө эрүүл аюулгүй орчноо бүрдүүлж ажилладаг бусдад саадуулахгүй энэ үргийг л хүлээх хэрэгтэй. Тэгэхээр энгийн зүйл шүү дээ. Хөдөлмөрчин хүний энгийн зүйлийг бид нар том зүйлээр л ойлгох гээд яриад байдаг болохоос уг нь энгийн зүйл байхгүй. За сүүлийн жилүүд бол энэ ослтой холбоотой тоо барин тоонууд бол ерөнхийдөө багасж байгаа. Өнгөрсөн жилийн 2017 оны байдлаар бол 332 осол гарсан. За өнгөрсөн жилийн байдлаар 283 осол гарч ингээ буурж байгаа, ингээ 49-ээр буурж байгаа. Гэвч одоо нас баралтын тоо маань одоо буурахгүй байгаа. Нас баралтын тоо 2017 оны байдлаар 227 байсан бол өнгөрсөн жил одоо 30 хүн одоо амнаас алдсан тийм харамсалтай одоо хэрэг одоо ослууд гарсан. Та бүхэн ямар одоо бодлого хэрэгжүүлж байна? Гол анхаарлаа хандуулах зүйл нь юу вэ? За анхаарлаа хандуулах асуудал бол хамгийн түрүүнд бол хөдөлмөр аюулгүй эрүүл ахуйн үндэсний 5 дахь хөтөлбөр гээд одоо 2017-аас 20 онд ингээ хэрэгжээд явж байгаа. Засгийн газрын 247 дугаар тогтоолоор одоо тодорхой зорилтыг дэвшүүлж үйлдвэрлэлийн осол мэргэжлийн шалгаал өвчнөөс урсан сэргийлэх чиглэлийн одоо тодорхой зорилтыг дэвшүүлсэн. За энэ зорилтын хүрээнд бол ажлууд хийгдэж байгаа. Ялангуяа одоо энэ үндэсний хөдөлмөр аюулгүй эрүүл ахуйн үндэсний 5 дахь хөтөлбөрийн онцлог нь болохоор өөрөө урсан сэргийлэх чиглэл рүү орж байгаа. За олон улсын байгууллагын одоо олон улсын жишг бас тийм болж байгаа шүү дээ. Одоо урсан сэргийлэх одоо Vision Zero билүү ослыг тэглэх чиглэл рүү орж байгаа. Одоо манай улсын хувьд ч гэсэн одоо бодлогын түвшинд одоо ослыг тэглэх одоо ослыг багасгах урсан сэргийлэх ажилтны болон ажил олгогчийн хандлагыг одоо зөв төлөвшлийг бий болгох чиглэлээр ажиллаж байгаа. Аяны хүрээнд иргэд байгууллага аж ахуйн нэгжүүдэд хууль эрх зүйн зөвлөгөө өгөх, галын аюулаас урьдчилан сэргийлэх, тоног төхөөрөмж танилцуулах, сургалтанд хамрагдах хүсэлтэй иргэдийг бүртгэх зэрэг хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой бүх мэдээллийг өгч байсан юм а. Үзэгч та бүхэн Тойм тайлбар хөтөлбөр студиэс шууд хүрч байна. Үргэлжлүүлэн та бүхэн дэлхийн хотуудын цаг агарын мэдээнд анхаарлаа хандуулна.
Хөтөлбөр олон улсын түвшинд анхаарал татж байгаа мэдээллийг үзэгч та бүхэнд үргэлжлүүлэн хүргэх болно. Тэгэхээр эфирийн шоуд студиуд орчуулагч редактор Ариун Чимэг ажиллаж байна. Тэгэхээр өнөөдрийн онцлог үйл явдал юу байгаа вэ? За өнөөдрийн хувьд олон улсад ойрхон орнодын нөхцөл байдал бол хамгийн анхаарал татсан сэдэв болж байна. За учир нь Лив улсад одоо сөргөлдөгч талууд дахиад хоорондоо одоо зэвсэг тэмцэл хийж эхэлсэнтэй холбоотойгоос аюулгүй байдлын орчин нөхцөл муудсан. Мөн одоо Израиль улсад маргааш одоо парламентын сонгуул болохтой холбогдуулаад бас Израилийн эрх баригчид нэлээд юм шууган тарьсан мэдгдлүүд хийсэн учраас одоо олон улсын хувьд бол одоо ойрхон орнодын эдгээр нөхцөл байдал бол хамгийн их анхаарлаа хандуулж байна. За Израилийн ерөнхий сайд Биньямин Нетаньяху маргааш болох бүх нийтийн сонгуульд ялалт байгуулах юм бол Йорданы баруун ирэг дэх Израилийн еврейн сууринг үргэлжлүүлэх юм сонирхолтой байгаа гэдгээ мэдгдлээ. За өнөөдрийн байдлаар Йорданы баруун ирэгт Израилийн 400 гаруй мянган иргэн амьдардаг юм байна. За тэдэнд зориулсан одоо олон тооны суурин байшин барилгуудыг бол Израилийн талаас барьж байгаа. За энэ нь бол сүүлийн үед олон улсаас хамгийн их одоо шүүмжлэл хүлээх ийм нөхцөл байдлыг үүсгэж байгаамаа. За Израиль нь еврейн сууринг олон улсын одоо хуулийг зөрчиж байгуулсан гэж олон улсын хувьд бол ингэж үздэг. Палестинчууд ч гэсэн одоо Йорданы баруун эрэгт Израилийн булаан эзэлсэн газар нутагт өөрийн улсыг байгуулах юм зорилготой байдаг учраас уг газар нутагт одоо суурин байгуулсныг бол эсэргүүцдэг. Иймээс одоо Нетаньяхугийн суурин өргөжүүлнэ гэсэн энэ мэдээллийг бол палестинчууд за энэ газар нутгийг ер нь одоо өөрийн иргэшээлтэй авах юм агуулгатай юм байр суурь гэдэг үүднээс хүлээж авч нэлээд ийм хатуухан шүүмжилж эсэргүүцэж байна. За Палестиний гадаад харилцааны сайд Риядал Малики бид одоо сүүлийн 51 жилийн туршид нэг л байр сууриа баримтлаж ирсэн. Бид өөрийн газар нутаг дээрээ оршин тогтнох нь ашиг сонирхлоо хамгаалах хамгийн зөв зам. Хэрвээ Израилийн ерөнхий сайд Йорданы баруун эрэгт өөрийн бүрийн эрхийг зарлах юм бол бодит аюултай нүүр тулах болно гэдгээ бас ойлгох хэрэгтэй маа гэж одоо ийм анхааруулсан байр суурийг илэрхийлж байна. За Израилийн ерөнхий сайд Биньямин Нетаньяхугийн хувьд бол сонгуульд өгсөн энэ үеэр еврейн сууринг өргөжүүлнэ гэсэн амлалтыг өгч ерөнхий сайдаар 4 дахь удаага ажиллах мандатыг олж авахыг чармааж байна гэж шинжээчдийн хувьд бол үзэж байна. Өөрөөр хэлэх юм бол Израилийн ерөнхий сайд газар нутгийн маргаантай улс төрийн энэ эмзэг асуудлыг сонгож авч ингэж одоо байр суурь илэрхийлж байгаа нь бол сонгуулийн үеэр иргэдээс одоо өөрийн талд саналыг илүү давуу авах юм зорилготой иргэдийн одоо сэтгэл зүйдээр тоглолт хийх сонирхолтой ийм одоо үйл явдал юм аа гэж одоо олон улсын ажиглагчдын хувьд үзэж байна. За Израиль нь ойрхон орнуудын дайнаар 1967 онд Йорданы баруун эргийг одоо эзэлж авсан газар нутаг дээр палестинчууд тусгаар улсаа байгуулахыг ингэж зорддог. Ийм учраас Израиль хэрвээ Йорданы баруун эргийн ихэнх нутгийг өөртөө нэгтгэх асуудал үүсгэх юм бол Израиль Палестины энхийн хилэлцээ байгуулах найдвар бүр мөсөн үгүй болох юм эрсдэлтэй. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп маргаантай энэхүү газар нутагт Зүүн Иерусалимыг Израилийн нийслэл хот гэж хүлээн зөвшөөрснөөс болоод Америк Израиль одоо Палестины энхийн үйл явцад зуучлах чармаалт бол үндсэндээ нураад байгаа. За мөн саяхан Израиль 1967 онд Сир улсаас булааж эзэлсэн Голаны өндөрлөгт бүрэн эрхээ тогтоох Израилийн байр суурийг бас хүлээн зөвшөөрсөн. За эдгээр үйл явц нь сонгуульд ялагдаж магадгүй гэгдэж байгаа одоо Нетаньяхуд өгч байгаа Дональд Трамп ерөнхийлөгчийн улс төрийн дэмжлэг гэж одоо дэлхийн олон улсын ажиглагчдын хувьд бол ингэж дүгнж харж байна. За Израиль улс нь Америкийн нэгдсэн улсын ойрхон орнод дох стратегийн гол холбоотон энэ холбоотны харилцаа бол одоо Америкийн нэгдсэн улсын засаг захиргааны ойрхон орнод дох одоо улс төр эдийн засгийн бодлогод бол маш их чухал үүрэгтэй. За Америкийн конгресс ч гэсэн одоо Израильтай ойр нягт харилцааг хадгалах асуудлыг бол хамгийн чухалд ингэж тооцож тавьж ирсэн. 1985 оноос хойш Америкийн нэгдсэн улс Израильд жил бүр ойролцоогоор 3 тэрбум Америк долларын тусламжийг үзүүлж ирсэн. Сүүлийн үед бол одоо Америкийн Израильд үзүүлж байгаа энэ хэмжээний тусламж ихэвчлэн цэргийн тусламж болж хувирсан байгаа. За 2009 оноос хойш Израилийн ерөнхий сайдаар ажиллаж байгаа Биньямин Нетаньяху Израилийн энэ удаагийн сонгуулиар 5 дахь бүр эрхээ хэрэгжүүлэх зорилготой өрсөлдөж байна. Хэрвээ тэрээр энэ удаагийн бүх нийтийн сонгуульд ялах юм бол одоо улс орныг үндэслэгч эцэг гэгддэг Давид Бен Гурионыг давж Израилийн түүхэнд хамгийн урт хугацаагаар засаг барьсан ерөнхий сайд болж бичигдэх гэж байгаамаа. За гэхдээ Израилийн энэ удаагийн одоо бүх нийтийн сонгуул ихээхэн өрсөлдөөнтэй одоо дуйлан шуугаан дунд болж байна. Нетаньяху хоёр ч одоо авилгын хэрэгт сэжиглэгдэж
одоогоор ерөнхий прокурорын дуудсан шүүхийн сонсгол бол хүлээгдэж байна. За түүний хэцүү өрсөлдөгч байж ирсэн Бэни Ганц сонгуульд өрсөлдөж байгаа. За Бэнигийн хувьд бол одоо Израилийн армийн жанжин штабын дарга байсан. Сүүлд одоо улс төрд шинээр гарч ирсэн юм хүн. Тэрээр одоо сонгуулийн чухал асуудлуудын нэг болсон одоо аюулгүй байдлын талбарт бол одоо Нетаньяхуг хол орхих хэмжээний ийм өрсөлдөгч гэгдэж байгаа. Үүний зэрэгцээгээр тэрээр бас одоо Израилийн улс төрийг цэвэрлэх амлалтыг өгч байгаа. Нас иргэдийн одоо сонголт хийх сонголтонд нэг талаараа Нетаньяхугийн эсрэг одоо санал гаргахад нөлөөлж болзошгүй ийм дүр зургийг бол одоо сонгуулийн үйл явц харуулж байна. За ер нь бол Америкийн нэгдсэн улс яагаад одоо Израилийн ерөнхий сайдын улс төрийн бодлогыг дэмжиж байдаг вэ гэхээр Америкийн нэгдсэн улсын улс төрд ялангуяа бүгд найрамдах нам ялахад еврейн одоо иргэдийн санал дэмжлэг лобби бол маш чухал үүрэгтэй байдаг учраас Америкийн нэгдсэн улсын одоо ерөнхийлөгчид энэ сонгуульд өрсөлдөж байгаа өрсөлдөгчдийн хувьд за мөн одоо төр барьж байгаа эрх баригчдын хувьд бол Израильтай харилцаанд ялангуяа энэ улсын одоо иргэдэд тааламжтай байх тэр нөхцлүүдийг бүрдүүлэх чиглэлд бол хамгийн их анхаарч ажилладаг. За энэ ч үүднээсээ Трамп ерөнхийлөгч одоо Израилийн бүх нийтийн сонгуульд ерөнхий сайд Биньямин Нетаньяхугийн одоо санал авах үйл явцад нь нэлээд ийм дэмжлэг өгөх үүднээсээ одоо энэ газар нутгийн маргаантай асуудал дээр иргэдэд одоо маш чухал байдаг энэ газар нутгийн асуудал дээр бас одоо нэг талын оноо өгөх үүднээсээ одоо ийм байр суурийг дэмжиж одоо Нетаньяхугийн одоо газар нутгийн асуудлаар баримталж байгаа бодлого байр суурь мэдгдлүүд дээр бас Америкийн нэгдсэн улс хамгийн түрүүнд одоо дуурч байгаа нь бол энэхүү одоо улс төрийн дэмжлэгтэй холбоотой гэдэг байр суурийг ажиглагчдын хувьд өгч байна. За Лив улсын нийслэл Трипол хотын ойролцоо буудалцаан болсны улмаас 21 хүн өргөдөж 27 хүн шархагдсан тухай тус улсын одоо нэгдсэн үндэсний байгууллагын дэмжлэгтэй засгийн газраас албан ёсны мэдээллийг өгсөн. Ливд 2011 онд хувьсгал гарч Муаммар Каддафигийн дэглэмийг нурааснаас хойш тус улсад 2 засаг тогтож за улс төр аюулгүй байдлын хувьд бол нэлээд тогтворгүй ийм хэвээрээ байгаа. За Ливийн удирдагч Каддафигийн үед түүний удирдлага дор ажиллаж байсан сөрөг хүчний командлагч генерал Халифа Хафтар нэгдсэн үндэсний байгууллагын дэмжлэгтэй засгийн газрын одоо суудлыг авахыг зэвсэгт хүчиндээ үүрэг болгосноос хойш 2 хоногийн дараа буюу өнгөрсөн бямгарагт түүний удирдлаганд орох босгочид цэргийнхэн нийслэл хотын гол нисэх буудлыг хяналтандаа авсан гэдгээ мэдэгдэж байна. За Трипол хот болоод ойр орчмын нутаг нь нэгдсэн үндэсний байгууллагын дэмжлэгтэй засаг захиргаанд хамаарагддаг. Харин генерал Хафтар Ливийн зүүн нутгийг хяналтандаа байлгадаг. За Триполийн гол нисэх буудлын хувьд бол иргэний дайны уршигаар 2014 оноос хойш үйл ажиллагаа зогссон байдалтай байгаа. Гэхдээ одоо нийслэл хотыг эзлэн авахд бол бас гол түшиц газар нь гэгдэж байгаа ийм одоо бүсвэ. За мөн генерал Хафтар Трипол хотод агаараас цохилт өгөхөөр төлөвлөж байгааг зэрэгцээ улс оронд үүрэлсэн терроризмыг ялах хүртэл цэргийн энэ ажиллагаагаа зогсоохгүй гэж анхааруулж байна. За төв засгийн газрын ерөнхий сайд Фаиз Аль Сарач хурандаа Халифаг төрийн эргэлт хийхийг оролдож байна гэж буруутгаж үзэж байна. За Ливийн ерөнхий сайдын хувьд бол одоо хурандаа Хафтарын одоогийн засаг захиргааг булаах гэсэн энэ үйлдэл бол одоо улс орны хямралыг зогсоох олон талын одоо чармайлтыг үгүй хийгээд зогсохгүй цус урсгасан дайныг өдөөж магадгүй юм нөхцөл байдлыг бүрдүүлж байна. Одоо засгийн газрын зэвсэгт хүчин ард түмнээ хамгаалах Хафтарын цэргийг ухраах ажиллагаанд ороод байна гэдэг ийм байр суурийг хэлж байна. За ер нь одоо хоёр тал яриа хэлцээний ширээнд сууж аль болохын асуудлыг эв зүгээр шийдэхгүй бол Лив улсад дахиад одоо иргэний дайн сэдрэх ийм нөхцөл байдал бас үүсч болзошгүй гэж олон улсын хувьд бол нэлээд болгоомжилсан байдалтай энэ улсын одоо нөхцөл байдлыг ажиллаж харж байна. За төв засгийн газрын эсрэг тэмцлийг удирдах байгаа цэргийнхний Трипол хот руу хийж байгаа зэвсэгт тэмцэл газрын тосны баялаг нөөцтэй энэ улсыг дахиад одоо хүчирхийлэл дайн руу оруулах вэ гэдэг үүднээс улс орнууд бас хоёр талыг асуудалд нэлээд болгоомжтой хандаж аль болох яриа хэлэлцээний замаар одоо зөвшөлдөх хэрэгтэй гэдэг ийм уриалгыг бас өгч байна. За Лив улс бол 2011 оны хувьсгалаас хойш иргэний дайнд шилжиж улмаар хоёр тэмцэгч талууд улс орноо хоёр хувааж удирдах байгаа. За тухайлбал Трипол дахь олон улсын дэмжлэгтэй засгийн газар баруун бүсийг Хафтар болоод түүний дэмжигч зэвсэгт хүчнүүд зүүн бүс нутагт бол засаг захиргаагаа тогтоож ингэж хянаж байна. Өөрөөр хэлэх юм бол баруун зүүн гэдэг хоёр ийм
бүс нутагт хуваачгаад за баруун талын нь бол одоо олон улс хүлээн зөвшөөрөгдсөн засгийн газар нь зүүн талыг нь одоо босгочд зэвсэгт бүлгэллүүд нэгдсэн цэргийнхэн тэргүүтээ удирдах байгаа ийм засаг захиргаа одоо удирдах байна гэсэн үг юм аа. За генерал Хафтарын хувьд бол Муаммар Каддафиг 1969 онд эрх мэдэлд хүрэхэд нь дэмжлэг үзүүлсэн гол хүний нэг. За түүнд бол үнэн ч ажилласан ийм одоо хүн. За 2011 онд түүний дэглэмийг унгасны дараагаар тэрээр одоо Лив улсаас түр хугацаанд гарч Америкийн нэгдсэн улсад хэсэг хугацаанд амьдарсан боловч 2014 онд Ливд иргэн ирж сөрөг хүчний бүлгэллүүдийг нэгтгэн захирч улмаар одоо төр засгийн газрын эсрэг дайныг зарласан. За нэгдсэн засгийн газар байгуулах яриа хэлэлцээг олон улсын зуучлалтаагаар 2015 онд эхлүүлсэн боловч зөрчилдөгч талууд улс орныг өөрийнхөө хянахын төлөө тэмцсэн хэвээрээ байна. За нэгдсэн үндэсний байгууллага Ливд шинэ сонгуул явуулах замын зургийг гаргах үүднээс энэ сарын 14-өөс 16-ны өдрүүдэд яриа хэлэлцээ хийхээр одоо төлөвлөж байгаа боловч энэ чухал хэлэлцээний өмнө сөрөг хүчнийхэн Ливийн нөхцөл байдлыг бол ийхүү хурцтгаад байна. За гэхдээ нэгдсэн үндэсний байгууллага Ливийн ард түмний сайн сайхны төлөө тус улсыг бол орхин гарахгүй гэдгийг аль биесээр илэрхийлж байна. За Лив улсаас нэгдсэн үндэсний байгууллагад суугаад төлөөлөгч Гасан Саламе нөхцөл байдал хүндэрсэн ч гэсэн нэгдсэн үндэсний байгууллага бол одоо Лив улсыг улс төрийн шийдэлд хүрч зөрчилдөгч талууд зэвсгээ хайж ойлголцод хүрэх хүртэл бол бууж өгөхгүй. За ерөнхий нарийн бичгийн даргаыг Ливд айлчлах үеэр нь одоо ийм байдалд хүрсэнд тэрээр бол маш их цочирдож байгаа. Гэхдээ бидний хувьд одоо уртсмал байдлыг намжаахаар ажиллаж байна гэдгээ мэдгдсэн. За мөн одоо олон улсын хувьд бол Ливд аюулгүй байдлын орчин улам муудсантай холбогдуулаад улс орнууд Ливд иргэдээ нүүлгэн шилжүүлж зарим улс орнууд одоо тус бүсдэх цэрэг инхийг сахиулагчдаа түр хугацаанд нүүлгэн шилжүүлэх ажиллагааг өрнүүлж байна. Тухайлах юм бол Америкийн нэгдсэн улс Ливд инхийг сахиулах зорилготой байрлаж байгаа цэргээ түр шилжүүлэн байрлуулж байгааг Америкийн Африк дахь цэргийн командлагч нь мэдэгдсэн байна. Мөн энэтхэг улс одоо Ливд инхийг сахиулах ажиллагаанд оролцож байгаа бүх зэрэгэ гаргахаар болсон бол Итали улс одоо Ливд үйл ажиллагаа явуулдаг газрын тос байгалийн Эни компани одоо тус улсаас бүх ажилтнаа нүүлгэн шилжүүлэхээр болж байна. За түүнчлэн нэгдсэн үндэсний байгууллага болон бусад олон улсын байгууллагуудын хувьд бол одоо зайлшгүй байх ёс шаардлагатай ажилтнуудаа Ливд үлдээгээд бусдыг нь одоо тус улсаас гаргахаар болж байна. За өнгөрсөн амралтын өдөр Экологийн бүлгийн гадаад харилцааны сайдууд Франц улсад уулзахдаа Лив дэх энэхүү одоо хурцтмал байдлыг намжаахыг сөргөлдөгч талуудад уриалж за Ливийн хямралыг зохицуулахад цэргийн оролцоо шаардлагагүй гэдгийг бол дахин нотолсон. За энэ нотолгоо нь юуг өгүүлж байна вэ гэхээр ер нь бол олон улсын хувьд Лив улсын энэ одоо улс төрийн хурцтмал нөхцөл байдалд яаран одоо дүгнэлт хийхгүй аль болох энэ одоо зөрчилдөж байгаа сөргөлдөж байгаа талууд эв зүйгээр асуудлаа шийдэхийг нь бол харах ёстой гэдэг ийм байр суурийг их 7 буюу одоо дэлхийд аж үйлдвэр эдийн засгаараа тэргүүлэгч 7 улсын хувьд бол одоо өөрсдийн энэ аль биесний байр суурийг илэрхийлсэн. За үүнээс гадна Ливийн нөхцөл байдлыг бас ойрын үед нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлөөр бас хэлэлцэж магадгүй байна. Гэхдээ аюулгүй зөвлөлийн хувьд бол Ливд яаран одоо цэрэг дайны ажиллагааны асуудлаар бас одоо шийдэл гаргах тухайн асуудлыг бас хүндэхгүй аль болох одоо Ливийн эрх баригчдыг хоорондоо зөвшөлдсөд асуудлаа шийдэх ийм уриалгыг гаргах болов уу гэж олон улсын одоо цэргийн шинжээчдийн хувьд бол ийм дүгнэлтүүдийг гаргасан байна. За өнөөдөр олон улсын хүрээнд анхаарч байгаа хоёр гол үйлдэлийг хүргэсэнд баярлалаа. Үзэгч та бүхэн үргэлжлүүлэн цаг агаарын мэдээнд анхаарлаа хандуулно.
Үзэгчдээ Монголын мэдээ сувгаас бэлтгэн өргөдөг тойм тайлбар хөтөлбөрийн даваа гарагийн дугаар студиэс та бүхэнд шууд хүрлээ. Тэгэхээр би дотоод мэдээний хэсэгтээ бол улс төрийн хүрээнд анхаарал татсан сэдвийг эхний хэсэгтээ онцолсон. За тодруулах юм бол хуулийн байгууллагын томилгоо, за үүнтэй холбогдуулан Бат Зандан Болт нарын 5 гишүүн бас ямар байр суурьтайгаа мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэсэн. За мөн дээр нь хотын дарга цаг үеийн асуудлаараас мэдээлэл хийснийг хүргэсэн. Тодруулах юм бол хууль одоо хэрэгждэг байх нь зүйтэй юм. За энэ дагуу бас туулгын эрэг дагуу үйл ажиллагаа явуулж байгаа чухал нэгжүүдийн үйл ажиллагааг зогсоох хүртэл арга хэмжээ авах гэж байгаа тухай мэдээллийг хүргэсэн. За мөн гадаад мэдээний хэсэгт ойрхон орнодод өрнөж байгаа мэдээллийг манай орчуулагч редактор Ариун Чимэг та бүхэнд хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа.